эрүүл мэндийн салбартаа гадаад ин болон дотоодын төсвийн их үүсвэрээр 205 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийхээр төлөвлөсөн байж байгаа. Энийн 117.8 тэрбумыг нь бол улсын төсвийн хөрөнгөөр хийх гэж байгаа. За гэтэл бид нарт өнөөдөр яг эмнэлгийн онцлогооны одоо хэрэгслийн аппаратууд олноор нөөцлж авах хэрэгтэй байна. За хүмүүсийг авчрах хэрэгтэй, гадаадд байгаа хүмүүсээ. Энэ хүмүүсээр дамжиж зарим нэгэн одоо өвчлөл гарч байгаа учраас энэ хүмүүсийг тусгаарлах байрууд маш их олон хэрэгтэй байна. Одоо Мяд компани маань өнөөдөр зогсож байгаа ажилгүй бараг. Тэгэхээр эх орондоо ирэе гэж саналаа гаргасан олон иргэдээ бас тэндээс авчирмаар байна. Мяд компани хэрэгцээтэй зардлыг нь санхүүжүүлэх хэрэгтэй. За авчирсан хүмүүсээ тусгаарлах байруудыг хөдөө орон нутгуудад ялангуяа бас их бэлдмээр байна. Аймагуудад бол ер нь байхгүй. Тэнд эзэнгүү болцсон сургууль цэцэрлэгүүд одоо хичээллэхгүй байгаа сургууль цэцэрлэгийн байраас гадна үйл ажиллагаан зогсон болцсон буудлууд, өөр хувийн эмнэлгүүд гээд зөндөө гатрууд байна. Энэ хүмүүст бас нэмэлт санхүүжилт өгөх хэрэгтэй байна. Дээрээс нь яг өвчлөл нэмэгдүүл юуны төрөндийн эмнэлгийн ажилтнуудынхаа одоо боловсон хүчний хүний нөөцөнд зардлууд нэмэх хэрэгтэй байна. Эмнэлгийн хүрэлцээ, амьсгалын аппаратууд гээд маш их хэрэгцээтэй зардлууд байна штэ. Засгийн газрын нөөц сангаас өнөөдөр 17 тэрбум төгрөгийг гаргаад санхүүжүүлээд болоод байгаа гэсэн ч гэсэн төсөв дотор ямар нэгэн хэмнэл тодтол хийхгүй бол энийг хийж чадахгүй. Боловсролын салбар дээр 716 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт нийтдээ хийгдэх гэж байгаа. Энэ нь улсын төсвөөс хийгдэх гэж байгаа нь 622 тэрбум байгаа шүү дээ. Энэ дотор яг энэ жилдээ энэ коронавирусын энэ хямралтай үед төвчиж болохоор зардлууд байна. Жишээлх юм бол соёл урлагийн чиглэлээр 215.7 тэрбумын хөрөнгө оруулалт энэ бол төвчиж болно. Сургууль цэцэрлэгийг карантинлсан байгаа дотор байруудын засвар гээд энэ спорт залууд гээд ямартай ч гэсэн нэг тэргуунд бид нар одоо зардлынхаа ирэмбийг дахиж ирэмлэх юм бол энэ нөөц хөрөнгөд бүрдүүлэх хэрэгтэй байгаа маа. Ийм учраас энэ залтыг нэмж одоо батлаач ээ. Засгийн газарт чиглэл өгж бас энэ талаараа боломжтой судалгаануудаа хийж явах ийм чиглэлийг улсын хурал өгөөч гэдэг саналыг гаргасан байгаа. Тэгэхээр харамсалтай нь дэмжигдээгүй тав хүн бас энийг дэмжиж өгөөч гэж хүсэж байна. За наран гүшүүн гаргасан саналаа хамгаалж үг хэллээ. За санал хураалт. За их танхимаас арун зургаагаас ис. Аин ч өгшө. За ис 16-аас ис. За их засаг танхимаас төрөвч тав гүшүүн. 8 гүшүүн оролцсноос 6 нэмж байна. Үндсэн хуулийн танхимаас Батрын гүшүүн. За 6-аас 4 байна. 6-аас 4 дэм жишээ. Жанжин сүхбаатарын танхимаас өндөө жанцаг гүшүүн. Байна уу? Байна. За манай Жанжин сүхбаатарын танхимаас 13-аас 9. Эдэн жинг сааны танхимаас Жэн хоёр гүшүүн. За Бат Эрдэнэ гүшүүн. Их Эдэн жинг сааны танхимд 12 гүшүүн санал хураалтанд оролцлоо. 9 гүшүүн дэмжлээ. 3 гүшүүн татгалцлаа. За баярлалаа. За Батман Нэмбүгийн Бат Эрдэнэ гүшүүнийг энэ ёс зүйн дэд ороон даргаыг цуулганы их танхимд урж гяна. Энд цуулгаж хяналт тавилна. За ингэ шийдсэн. Асуудалгүй. За нэгтгэ дүгнгийг танилцуулъя. 66.7% саналаар санал дэмжигдлээ. Санал дэмжигдээ гэдэг нь төсвийн байнгын орооны санал дэмжигдэж Наран төв агшны санал дэмжигдсэнгүй гэсэн үг шүү. За 4 докторийн төслийн нэгдэх заалтын нэгний нэгдэх дэд заалтад дорд үр цаагуулгатай дэд заалт нэмэх. Дотоодын аж ахуйн нэгжүүдэд үйл ажиллагааны урсгал зардлаа санхүүжүүлэхэд дэмжлэг үзүүлэх. Зохицоор хэмжээг Монгол банктай хамтран хэрэгжүүлэх. Санал гаргасан улсын хурлын гишүүн Зэ Наран төв. За Наран төв гишүүн хэлнэ. За энэ тогтоолын